Инхэ, манай монгол орон нүүдгийн мал аж ахуйн онцлогтой улс шүү дээ. Өвлийн улиралд цас их орж зуд болох, эсвэл зун өвс ногоо баг ургасан үед малчин ах эгчнэр маань отор нүүдэл хийж мал маллахад таатай газар нутагт нүүдэлдэг. Ингэж отор нүүдэл хийж явахдаа хүн бүр эрүүл мэндийн дэвтэр, иргэний үнэмлэх зэрэг шаардлагатай бичиг баримтаа заавал биедээ авч явахыг зөвлөдөг. Бас отролж байгаа аймаг сумынхаа эрүүл мэндийн төвд заавал бүртгүүлэх, ялангуяа жирэмсэн болон бага насны хүүхдэд онцгой анхаарах ёстой гэн шүү. Ээж маань хэлэхдээ хүүхэд биднийг халдварт өвчнөөс сэргээлдэг тавлалт вакциныг харьяалал харгалзахгүйгээр үн төлбөргүй альч сум хорооны өрхийн эмнэлэгт хийдэг тул нүүдлэлж очисон газраа эмнэлэгтээ заавал бүртгүүлэх хэрэгтэй гэсэн. Тийм үү? Тэгвэл отор нүүдэл хийж байгаа айл өрх бүр эмнэлэгтээ бүртгүүлж эмчтэй мэдээлэл өгөх нь хамгийн чухал юм байна, тийм ээ найзаа? Яг зөв найзаа. Хэрвээ отор нүүдэл хийж явахад хүүхдүүд бидэнд хийх вакцины товлолт өдөр болоход хамгийн ойр байгаа эмнэлгийн байгууллагад хандаж вакцина цаг хугацаанд нь хийлгээрэй. Бас гэр бүлийн гишүүдэд эмнэлгийн тусламж шаардлагатай үед тухайн отролж байгаа нутаг усны нэрийг зөв тодорхой өгөх эргэлзээтэй бол өөртөө газарчлах нь өвчтөнд эмнэлгийн тусламжийг цаг алдалгүй шуурхай үзүүлэхэд чухал ач холбогдолтой гэдгийг анхаарах хэрэгтэй гэсэн шүү найзаа. Найзуудаа, товлогийн дагуу вакцинда заавал хамрагдаарай.